Стандарт Монгол орчуулга Библийн төсөл маань 2014 онд эхэлснийг тодхон санаж байна. Түүнээс хойш олон чадварлаг орчуулагч нар, мэргэжилтнүүд, Кембрижийн доктор хамгаалсан манай Баяржаргал доктор маань эхнээс нь дуустал одоо тууштай сайн ажиллалаа. Ингээд бид нар 2025 оны 4 сард хуучин гэрээг хэвлэж авчирсан бол яг өнөөдөр Стандарт Монгол орчуулга хувилбарынхаа шинэ гэрээг авчирлаа. Ингээд Библи маань бүтэн болж байна. Одоо ингээд та бүхэндээ би unboxing хийж үзүүлье. За, энэхүү бид нар Стандарт Монгол орчуулга Библийн хувилбарынхаа шинэ гэрээг хүлээн авлаа. Энэ шинэ гэрээ үнэхээр олон хүний хүч хөдөлмөр, залбирал, дэмжлэг болон бас та бүхнийхээ залбирлаар бүтсэн Эзний үг бидэн дээр ирж байгаа юм аа. За, энэхүү шинэ гэрээ маань бидний гар дээр ирлээ. Тэгээд хуучин гэрээтэйгээ адилхан хэрэглэх заавар маань хэнд бэлэглэх вэ гэдэг бас ийм бэлэн бичдэг хуудас маань байна. Тэгээд Стандарт Монгол орчуулга төслийн маань шинэ гэрээ маань ингээд 27 ном гарчигтайгаа, тэгээд хажуудаа бас энэ үгийн тайлбаруудтай, тэгээд Библийн уламжлалт хэвлэлээс жаахан өөр ингээд нэг мөртэй бас хэвлэгдэж ирсэн байгаа. Хойно мөн газрын зураг бас янз бүрийн тайлбаруудтай ирсэн байна. Тэгээ энэ дашрамд хэлэхэд Стандарт Монгол орчуулгын маань нээлт 2026 оны 8 сарын 7-ны өдөр 14 цагаас Миллениум зочид буудалд болох болно. Тэгээ энэ нээлтэнд хүн болгон ирэх боломжтой. Тийм учраас таныг нээлтэнд ирж бидэнтэй хамт Стандарт Монгол орчуулгын одоо хүлээн авах ёслолыг хамт өргөнө үү гэж урьж байна.